Фифи өглөөний хонгилоор алхаж тавирууд нь маш цэвэрхэн. Гэгдэл шид алтан гэрэрт бүжиглэх нарны туяагаар тэрийг өнхөрнө. Тэр жагсаалтаагүй лэн дараа жимсэнтээс эхлээд шинхэн талах хүртэл хамгийн шилдэгийг нь сонгоно. Түүний урал дээр аюулгүй тулгайтан дууыг чиглэн. Оо, хүнсний дэлгүүр байгаа Фифи хүмүүс тусалж ижлэхэд өгч байна. Энд хөр гэрийн ажил бүр аймаг тэр газртай хандууж хахан болгож байна. Хүнсний дэлгүүр байгаа Фифи түүний зүрх сэтгэл үүний төсөлж шиж байна. Тэр үсэн мөрцөмийг шашгаж ирээдэг шижиж болгоомжтойгоор өндөртөө болж байна. Хөнж сагсан дүнгийн тодгор мөр байна. Тэр амтах хуваалцах төртэй зуршаалах замыг зааж өгч байна. Хийдэг жижиг ажил бүр ховор мөч борфон хувирч байна. Оо, хүнсний дэлгүүр байгаа Фифи хүмүүс тусалж ижлүүлэхэд өгч байна. Энд хор гэрийн ажил бүр арай тэр газрыг дахин дуулж бол урж байна. Хүнсний дэлгүүр байгаа Фифи түүний зүрх сэтгэл үүний төлөө ажиллаж байна. Тооцоо хийх үед Фифиний хүсэлтэйгэр хөтөж дахиад бүр баяр хөөртэй дуугарч сканер химэл өргөн тойрон цурайтаж байна. Тэр цүнхнүүдийг зөөлөн гараараа тогтвортой бодлого шонгүй мэдрэмжийг өглөж алган бүртээ маш их хүртүүд учиртай байдлаар харуулсан сайхан сэтгэмжээ. Оо, хүнсний дэлгүүр байгаа Фифи хүмүүс тусалж хэлүүхэд өгч байна. Энд төр гэрийн ажил бүр өрөө тэр газрыг дахин дулаахан болгож байна. Хүнсний дэлгүүр байгаа Фифи түүний зүрх сэтгэл үүний төлөө ажиллаж байна. Хаг цаг өртөх тусам дэлгүүр чимдэргүй газар бол Фифи шалыг зөөлөн тогтвортрэ. Химнэштэй дэвгүй болгоомжтойгоор шүртэн гэрэлд бүтгэрч эхэлж өдөр дуусаж байна. Тэр хаалга түгч байд маргааш би таны буцаж ирнэ гэж шивлэм. Оо, хүнсний дэлгүүр байгаа Фифи хүмүүс тусалж илүү өгч байна. Энд хөр гэрийн ажил бүр тэр газрыг дахин дулаахан болгож байна. Хүнсний дэлгүүр байгаа Фифи хүн хүнсний дэлгүүр байгаа Фифи хүн хүнсний дэлгүүр байгаа Фифи түүний зүрх сэтгэл үүний төрс ажиллаж байна.